За, hi guys. Тэгээд өнөөдрийн бичлэгээр би өөрийн мөрөөдлийн утга болох 10k гараад gold-ын үнэтэй M9 Chroma-гоор тоглох гэж байна. Тэгээ бичлэгэндээ тавтай морилно. Аль дардаг аа, дардаг дардаг дарснаас шүү дээ. Кумо M9 Кумо 1500 gold-ын үнэтэй. Баян. Танд бүхэн энэ AK харж байна уу? 3000 3680 gold-ын үнэтэй AK солиотой. За, энэ gold-ыг энэ ер нь AK-ны утга учирыг тайлбарлавал энэ одоо урд талд байгаа Ghost өө яг стикерүүдийн тайлбарлаж дуусаагүй багт. За, би орж байгаа та нарт харуулчихъя. Тий. Яава. Хөөе, юу вэ гэдэг юм? Охин ста гэнэ. За, охин гээд их доромжилж байна. Энэ бол их гоё яригдж байна. Вау. Йой. Нийт нь орж ирж байна. Яагаад гацаад байна? Жижиг ш. Яава. Яах юм бэ? Яа, энэ амар тэнэгтэй. Аймшигтай гоё манай хүн. Доор байгаа. Доор байгаа үстэй гүн. Дуу санагдав. Манай хүн аваад нэг хоёр. Тэгээ чиний хай график дээр тавьж үзсэн. Ерөнхийдөө shader details болон texture details ер нь харагдах байдал хамаардаг. Бусд нэг model details болон effect details ер нь лоббид хамаардаг. Миний байж тийм шүү. Өө, энэ чи галзуу. Яа. Буу аваагүй. Манай хүн аваад байна өө. Манай хүн дажгүй. Амар гоё харагдаж байна. So good. Йоо, заяа. За, гэтээ AK байна. 247 гэсэн pattern тай ер нь би чамд хайртай л гэсэн утгатай. Гэтээс зориулав би чамд хайртай. Кроссор ямар юм бэ? Би чамд хайртай. Яадаг хоёр эрг үгэлэг гэнэ. Манай хүн ямар эвэт юм бэ? Йоо, ёо, ёо. Я, за байж байж байж. Энэ яах га пинктэй шилжээд байгаа гэвүүд вэ? Доор нэг байгаа. Биш ээ, бүр пинктэй юм. Пинктэй юм. Пакра. Энэ чинь миний ping 360 байгаад байна. Жапан дээр ингэж байгаа юм ааш. Өө, манай хүн аваад байна. Хай дээр тоглоход бол үнэхээр гоё яригдж байна. Гэтэ эдэр нь бол бариул эдэр нь бол үнэхээр гоё яригдж байна. Ээ, бариул. Яа. За, жоохон жоохон. Shader details off, тэгээд texture details medium. За, go. Ингээд бол илүү гялалзсан. Ер нь low graphic дээр илүү гялалздаг, харин яг high дээр болохоор илүү ерөнхийдөө details-үүд нь илүү тодорч хараг. Яах гэж юм. Үгүй шилжсэн. Нөө флаш нь орчдөг юм. Яа. За, гити домогт M4 нарийн юм байна. Энэ бол төгс комбо жин. Pink pink харахгүй, би сая pink. Би сая пинктэхгүйс хоёр хоёр нэг авлаа шүү дээ. Яа! Ямар twist юм бэ? Ой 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 Ямар. Яа, сая худалчаар. Аа, шилжээ болж байна. Ороод ирлээ да. Манай энэ даалгавар хийсэн. Даалгавар. Тийм. Гүү өдөр ордог. Энэ Окей. And text to Google команда. Ок. Яа, энэ үнэхээр наад хийрүүл чинь. Надад өнөөдөр ч амар. Энэ үнэхээр пингэдэхгүй бол би энэ нэг таг чирүүлэхгүй дээ. Өглөө юу? Орой хэдээс? Яа. Тийм. За, тэгвэл анда Аа. Текст өгдөг бол маргааш говьлно гэж бодох юм биш үү те? Дийг л аваад дарна гэдэг байгаа. Хэнэх. Граф үү? Би Wi-Fi л тоглох юм байна. Wi-Fi тоглож байна. Үе үе! Аа! Шилжээ дээр од түмний нүд харж. Харж гин үү? Би сая цонхоор үсэрч байгаа буцаад үссэн. Хүч. Йоо, би хаанаас Аа. Please, битгий шилжээч. Нэг гүүгээ ороод ирсэн. Ороод ирсэн. Ай мэдсэн би. Аваарай таг минь ой. Таг. Тагаас өөрөө таг байж. Энэ зүгээр азны хүүхэд биш шүү дээ. Азны хүүхэд. Муу мэд тэр тогтё биш. А нэр АК-гийн сонирхолтой. Одоо юу нь гараад ирэх талсаа өө. Digital version. Дээр охины чаравтай байна. Япон гэрэл байна. Энэ надад бол копийн хэний коп шиг харагдаж байна. Ер нь харагдах байдлаараа ерөнхийдөө бол Аврорагийн коп шиг. Оо яа. Яа. Хажуу талаас чи ороод ирсэн малаа ээ зү. За, энэ бол урд талын Snot гээд сүнсний стикер болохоор 10,500 голдын үнэтэй стикер. Ар талын Vampire нь болохоор 5,500 голдын үнэтэй стикер хаячихлаа, энэ ямар самаан гарав чи. Нар талын Сан Ном Санта гээд ер нь стикер нь болохоор 1500 голдын үнэтэй. Ард талх нь болохоор нэг Stand Up 2-ын багийн нэг. Я. Я. За, ямар ч чалцсан хэдий баг юм.